айхтар популизмын өндөр хийгээд ээдггүй. Тэгвэл энэ дээр бол одоо бас үг хэлэхгүй бол болохгүй байна. Тэг шийдлийн засгийн газар л гэж яригадаад идэг. Тэг миний бодлоор бол одоо ерөөсөө энэ засгийн газрыг дэмжиж бас ажиллах гэж нэлийн оролдлого хийж штэ. Бид нэр байнгын хорон дээр ч тэр аль болох одоо энэ засгийн газарт ажиллах боломжийг олгоё. Зөв юм хийгээсэ. Улс их орныхоо төлөө юм хийгээсэ гэл дэмжих гэхээр ингээд одоо шийдлийн гэж хэлэхэд хэцүү. Лойрын ч юм уу, хувилдааны ч юм уу. Ийм л засгийн газар шиг болоод байна л д. Жигжит сайд жахаа ажиллаач яа л гэж хүмүүс яриад байгаа шүү. Жигжит сайд бол энэ хувилдааны золиос л болчих шүү. Таны иргэн тойронд бол дандаа л өөрчлөлт байна. Жигжит сайдыг бас би мэднэ л дээ. Хамт ажиллаж исэн дипломат албанд хэдэн жил хамт ажиллаж исэн мундаг дипломат, мундаг боловсролтой ийм л хүн. Тэгвэл ингэж яваад байхад үндэ босохгүй байна. Баян худлаа ярьж байна. Баян худлаа ярьж байна. Тэгээ зүтгээд байд. Ямар учиртай байд. Энэ хүмүүс хэлээд нь шүү дээ. Улсын их хурлын гишүүд. Сая Ганбаатар гишүүн ч хэллээ. Төрүүн даваа сүрэн гишүүн ч хэллээ. Тэгээ энэний бол эдийн засгийн үзүүлэлтүүдийг нь бол яриаха болио л доо. Энд ярих юм ерөөсө алах. Байнгал ард түмний тархиг угаагаал өөрсдөө ард түмэн гэж ярих туфтаа. Тэгээ нэг худлаа эдийн засгийн үзүүлэлтүүд юу гаргаал ингэв. Бизнес нэлийн олон гэрээ хийж исэн. Тэр дундаа бол энэ чөлөөт худалдааны хилцэрүүдийг дандаа ахалж ажиллаж исэн мэдэн шүү дээ. Тэгээ ингээ ярихаар популизм гэдэг янз бүрийн одоо юу хэлээ гэдэг юм зөксөлөө гэдэг. А гэтэл үнэн хэрэг дээр бол энэ ч тийм биш байнал та. Сая оруулж ирсэн 5-7 гэрээ. Оюутлогоон тэр одоо төллөгөө гэдэг гэрээ биш. Тэ энэ ямар ч юм уншаад үзсэн маш тодорхой биш дээ. Монгол улсад ашиггүй л байгаад байна. Тэр чинь хүмүүс хараад байна, мэдрээд байна. Тэгээ энэ дээр нэг зөвшөлтөл хийгээд бүгдээ хамтраад ингээд ажиллаад явж болдгоо юм байна. Дундын хөвлөр гэж юм байж болдгоо юм. Заавал ийм газар тэнгэр шиг ийм ялгаатай юмуд байхад байх хэрэгтэй юм. Хамтарсан засгийн газар гэдээ нэрлэгдээд идэг. Хамтраад ямыг шийднэ, бүтээнэ, хөгжүүлнэ гэж ярьдаг. Дээрэл өөрөө хийчихээ доороо энд одоо юу байдгийг их хурл дээр ирээ ярихаараа шал өөр юм яриад, сөрөг хүчин шиг юм яриад ингээд яваад идэг. Тэгээ Монгол улс бол заавал одоо ингээд энэ уул уурхаад 100% одоо эндээс хамаарад ингээд хөгжөөд байх шаардлага байхгүй шүү дээ. Өөр боломжууд байна. Бусад улс орнуудын жишээ жишгүүдч байна. Би зүгээр Арангай аймаг дээр жишээ авал үзэхэд сая энэ Монгол Ардын аймаг манай Арангай аймгийн сумдуудаар баахан гишүүдэнд тойрол явсан билээ. Тэгэл баахан тарих хугаалт явуулаад ирж байгаа байхгүй. Ямар сандал 5-7 гэрээг зогсоосноор та бүгдийн авах хөө хишиг 20 жилээр одоо ухралаа гэж ярьсанд байх шээ тий. Гэхдээ юу гэсэн юм бэ? Ямар ч хүн хараад ойлгомжтой л гэрээ биш шүү дээ 5-7. Буцаахаас өөр аргагүй. Тэгээд нэг орон нутгийн иргэдэд л их найддаг юм шиг манай энэ Монгол Ардын намынх. Яг гэвэл Улаанбаатар хотод сураггүй байхгүй юу? Хүмүүс бас мэддэг болсон. Тэгж болохгүй. Энэ хүмүүс ч бас тэнэг биш. Манай Арангай аймгийнхан бас тэнэг биш. Сүүлийн 3 жил ихтэл Арангай аймаг уул уурхаагүйгээр шүү. Эдийн засгийн бүх суурь үзүүлэлтүүд нь өссөн байгаа. Мал нь өссөн байгаа. Улстай хамгийн их мал тоолуулж байгаа. Хүн ам нь өссөн байгаа. Бусад аймагуудтай харьцуулахад хүн ам нь хамгийн ихээр өссөн байгаа. Дэд үтс нь өгдсөн байгаа. 60 гаруй тэрбум төгрөгийн төсөвт өртөгтэй хөрөнгө оруулалтууд хийгдсэн байгаа. Тэгээд байхад л одоо очиход хүмүүсийн тархиг угаагаал дандаа муу юм ярина. Очихороо тойрж явахаараа дандаа болж үтэхгүй юм ярина. Монгол хүн амны бэлгэр гэдэг. Тэгэл худлаа яриад тэгэл энэ орон нутгийн иргэдэг өөрсдөө ард түмэн гэж их ярих дуртай. Тэгээ орон нутгийн иргэдэг маш их дормжилж байгаа байхгүй юу? Тэгээ энийгэ болчих хэрэгтэй шүү дээ. Тэгээ энэ оруулж ирж байгаа юмуд нь дандаа л өврийн юмнууд. Дандаа утгахгүй юмнууд. Тэгээ зүтгээд байна. Дайраад байна. Тэгээ дэмцсэнгүй гэн. Тэгээ юм хэлэхэр популизм хийлээ гэн. Юм зогсоолоо гэн. Ингиж явахгүй ээ. Энийг бас манай их хурлын гишүүд одоо яг энд байгаа гишүүд бол ойлгож байгаа. А тэгээд яг нүүрэн дээрээ болохоор нэг мундаг их оронч тулж харагддаг. Бүх юмыг шүмжиж харлуулж ярддаг. А тэгсэн мөртлөө цаагуура юм ловер хийгээд ингээд яваад байна. Энийгээ бас болимоор байна. Тэгээд асуултанд хариулж байгаа байдлууд нь ч гэсэндээ тодорхой асуулт асуухаар тодорхой хариулт өгдөг. Тэг ийм байдлаар энэ засгийн газрыг ингээд дэмжиж яваад байна гэхэд бол цаашид маш их хүндрэлтэй байна гэдэг хэлэх гээд.